За сайн байцгаана үзэгчдээ 90.9-ийн минь та бүхэнд мэдээлж байна. За өндөржсэн бэлэн байдлын хэсэгчлсэн зэргийг улсын онцгой комиссаас энэ сарын 31 хүртэл сунгасан. За тэгвэл энэхүү өндөржсэн бэлэн байдлын хэсэгчлсэн зэргийг сунгаснаас олж гадаад гацсан монголчууд маань хүнд хэцүү нөхцөл байдалтай байгаагаа эрх орчтод бол өдөр болгон дуулгасаар байгаа. За тэгвэл холбогдох байгууллагуудаас бол тодорхой шаардлага шалгуурыг хангасан иргэд эх орондоо ирэх боломжтой гэх тайлбарыг бол өгч байгаа юм а. За тэгвэл улсын онцгой комисс болон засгийн газрын энэхүү шаардлага шалгуур мөн гадаад гацсан монголчуудаа хилээ нээхэн зүй үсэх асуудал дээр иргэд ямар байр суурьтай байгааг тодрууллаа. Гадаад гацсан монголчуудаа хилээ нээх асуудал дээр та ямар бодолтой байгаа вэ? Энэ гадаад чинь өвчин намдахгүй байгаа юм шүү. Уул нөхөрөндөө ирэх нь зөв л байх л та. Одоо Монголдо ирэх гэсэн хүмүүсийн буруу бол биш штэ. Тэ? Тэгээд журмынхын дагуул тэгэл эртгэл болно хаа л гэж бодож байна. Манайх чинь цөөхөл нь штэ. Ирсэн зөв штэ. Орон бас ямар вэ? Ирээ тэр улсууд бас тэндээ үлдээ гэсэн улсууд миний таньж гисэн байдаг. Гэхдээ тэнд очиод ингээд одоо 20 гэж айгу муухай үг хэлээд байгаа штэ. Тэрэнд ороод хамаг мөнгө өгчнөө тэгснээс эндээ аргацаагаад баяа л гэсэн тийм бодолтой улсууд бас байна. Тэгтээ би яг монголчуудаа авчирнасан дээр л гэж боддог даа. Би болохоор бол урд хилээ нээвэл арай бидний амжиргаан ч гэсэн дээр юм болов уу гэж байна. Тэрнээс хойд хил хаалттай байсан зүг болов уу гэж бодож штэ. Миний л бодол шүү. Ер нь бид нар цөөхөлийн юм чинь бүгдийг авчирсан л зөв штэ. Зөв байх уу. Одоо татж авсан зөв байх гэж бодож байна. Хүний ахын тулд бол хэл нээх л байх. Бас үед бол мэдэхгүй. Уртлаас хятадын хэлийг нээх бол бас хэцүү л байх гэж бодож байна. Тэгээ монголчууд хэлээ нээгээд тэгээд гадаадынх орж ирэхгүй зөвхөн дотоодын улсууд одоо өчигдөр улсууд байна шүү дээ. Газар онцгой байж нэг юу дэвшэл унтчихээр одоо ирэх улсууд маш их байна. Тэгээд одоо мөнгө төрөх чадахгүй тэгээд хоод унт чадахгүй хэцүү. Юуныхаа гадаад өвдөө явныхаа бол юм хийгээд байгаа. Хийсэн мөртлөө тэгээд болохгүй шүү дээ. Чи ер нь хилээ зээх зөв шүү дээ. Тэгээд хүлээж авахгүй гэдэг яах вэ? Ирээд л тэгээд тэр досаарлах хоёр харгамжаа энд яваад л одоо өөр яах вэ? Би одоо тэгээд ямар сайн байх вэ тэр чинь хүний газар мохорлолд орчоод мөнгө төрөгч байхгүй юу гэдгийг тийм ээ. Тэг хүндэл байгаа та. За угаасаа авчирсан дээр л дээ яаж утсан. Тасгаарлаа сая гэх тэр хавгаасаа ирэнгүйтэл тэр юу мөнд нэг 20-нд оруулж муулаад юу юуг нь үзүүлж байгаа штэ. Имчилгээ, шинжилгээ гэж байгаа. Ер нь бол бүгдийг авчирсан дээр авах гэж бодож байна. Авдаг юм байгаа тэрнээс нэг заавал шилнэгээд авах шаардлага байгаа юм. Одоо юу чимтэй тэгээ боломжоор бол татаад байгаа штэ манайх чинь. Энэс илүү тинхэ манад авахгүй шүү дээ ер нь тэгээд чадлынхаа ирээр л юу хийж байгаа шүү дээ. Би бол боломжоор л татчихна гэж бодож байна. Та энэ тал дээр ямар бодолтой? Яг одоо энэ гуйма татчих авсан дээр байх гэж байна. Нөгөө хүй ядрахаар юу л тург ядрахаар уулаа хүй ядрахаар нутгаа гэдэг шиг. Бид Монгол хүмүүсийг тэгж аргууд хайж болохгүй байх. Тэгээ яг одоо усаар нэдэд гөрөлцдгүүд байх л та хамгийн гол нь тэгээд энэ дээрээ бас одоо юу вэ цаг хэцүү болж байгаа үед одоо ер нь манайх бол кимамиг цөөхөр штэ тэгээд энэ цөөхөмиг гаргуун таямааргүй юм тийм ээ гадаадын шиг хэдэн саяараа биш ч манайх ч бас цөөхөмтэй орно хүнээ татчих авсан дээр байх гэж. Буруу гэж бодчих. Буруу гэж боддог штэ. Гэхдээ яг одоо энэ Монгол орноо хайжхаад чиний сараар хайж явж чад одоо гэнтхүү өвчин болохоор бөө өвчин жирээд наашаа ирнэ гэдэг чи. Тэр ч одоо юу гэсэн. Ямар нэг шалтгаантай гадагшаа татчих гаралгүй л явах гэдэг. За иргэдийн зүгээс бол холбогдох байгууллагууд халдваргүйч тусгаарлалтын ажлыг бол сайтар бэлтгэж гадаад гацсан хүнд хэцүү нөхцөл байдалтай байгаа монголчуудаа хилээ нээх нь зөв гэдэг байр суурийг илэрхийллээ.